За, бүгдэнд нь баярлалаа. Бүгдэнд нь эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. За, сайн байна уу? За, танд мэндчилгээ өгөх гээд нэлээн удаан хүлээлээ. За, ингээд танд мэндчилгээ ирсэн юм аа. За, энэ нэг мэндчилгээнийх нь сул нь. За, хэнээс ирсэн гэнэ? Манай найзуудаас ирсэн юм болоо? Найзуудаас ирсэн гэж бодож байна. Яг найзуудаас ирсэн гэж бодож байна. За, өнөөдөр ирэх нөгөө нэг одоо авахад ирэх юм болоо гэж бодож эерэг болгоод ир хэдээс л ирсэн байх чинь. За, ялчгүй найзууд нь мөн. Тэгээд би танд яг юу гэж хэлж дамжуулсан бэ гэдгийг нь уншиж танилцуулъя. Болор Эрдэнэ найздаа гэж байгаад бичсэн байна. За, найзын тухай шүлэг уншихад найз минь чи түрүүлж бодогддог. Найзын тухай дуу сонсоход чи минь бодогддог. Хамт байхдаа ижилтэн дассан болохоор үргэлж санаж явдаг. Хамтдаа инээлдэж, дуулж, хөгжилдөж, дүрсгүйтэж явсан мөчүүд одоо ч гэсэн нүдэнд тодхон харагддаг. За, тэгээд дандаа хэлж чаддаггүй ч гэсэн чамдаа хайртай шүү. Үзэсгэлэнд чамдаа алтар тэхийн 2 дугаар одонгоор энгэрээ мялгааж байгаад баяр хүргье. Хайрт найзуудаас гээд Ариунаа, Наранзаяа, Болроо, Бямбасүрэн, Баяр Цэнгэл, Эрэгжидмаа гэсэн байна. <laughs> За, ингээд танд энэхүү захидлыг хамт уламжлая. За, бүгдэнд нь баярлалаа. Бүгдэнд нь эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Найзуудтайгаа та хоёр хэдэн жил найзалж байгаа вэ? За, бид хэд чи одоо хүүхэд нэгдүгээр ангид орсноос хойш л одоо 8 жил найзалж байгаа юм биш. За, манай хэд чи одоо тэгэл бүгдээрээ тусархаг, бүгдээрээ одоо юу гэх юм бэ? Ер нь тийм үнэнч, одоо нөхөрлөхөд үнэнч тийм л хүмүүстэй л гэж бодож. За, зовсон жаргасан бүхий л нөхцөлд одоо хамтдаа байдаг. Тэр нөгөө хэзээ ч хувирдаггүй тэр занд нь л одоо бид хэдийн нөхөрлөл оршдог байх та. Тийм. Тэгэхээр та өнөөдөр бас 2 дугаар алдар тэхийн одоо 2 дугаар одонгоо авч байна. Тэгээд сэтгэгдэл ер нь ямар байсан бэ? Өө, гоё эсөө, сая нөгөө хэдийгээ ирсэн болоо гэж одоо гарч ирсэн чинь ирээгүй байхаар нь зөндөө гоёсон гоёсон. Гарч ирсэн чинь ирээгүй байхлаар нь юу гэж бодов та? Ажил нь амжаагүй байхдаа л угаасаа хоёрыг нь ирэх байх гэж харж ирсэн л да. Бусд нь бол амжихгүй гэдгийг мэдчихсэн учраас тэгээд ажил нь амжаагүй байхдаа л гэж бодож ирсэн. Өнөөдөр бас таны найз Наранзаяа бас алдар тэхийн 2 дугаар одонгоо авч байгаа тий. Тэгэхээр та бас найздаа хандаад бас мэндчилгээ дэвшүүлээ тий. Найздаа хайртай шүү, баярын мэнд хүргье. Тийм, тэгээ найзуудаа бүгдэнд нь аз жаргал, эрүүл энх, хамгийн гол нь эрүүл байвал тэгээ бүх юм болно доо. Тэгээ бүгдэнд нь хайртай шүү гэж хэлье дээ. За, өнөөдөр бас алдар тэхийн 2 дугаар одонгоо авч байгаа юм чинь мэдээж үр хүүхдүүд хань ижилээ бас мартаж орхигдуулж болохгүй байхаа. Тэгэхээр та бас хань ижил үр хүүхдүүддээ сайхан мэндчилгээ дэвшүүлээч тийм ээ. За, дөрвөн сайхан охиндоо, ханьдаа, ээждээ бүгдэнд нь хайртай шүү.